Улаанбаатар хотоос 1550 км, Ховд хотоос урагш 80 км, Дуут сумаас баруун тийш 20 км төрших бүргэд толгойн бүлэг илэрцэн Хөх бэлчэр, Хархад, Овоотнуруу гэсэн 3 хэсгээс бүрдэнэ. Бүргэд толгой ордын агууламж өндөртэй үндсэн илэрэл нь Хөх бэлчэрийн алтны илэрэл юм. Хөх бэлчэрийн алтны анхны илэрэл нь 1.2-оос 2.4 грамм тонн гэж тогтоогдсон. Хайгуулын явц дээрх илэрэл нь 1.5 хувиар нэмэгдэх боломжтой гэж геологчид үзэж байна. Монгол улсын нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулж буй алтны уурхайн агууламж дундажаар 1.8-аас 1.5 грамм тонн байдаг. Тэгвэл Хөх бэлчэрийн алтны анхны илэрэл нь дээрх уурхайнуудаас дунджаар 1 бүхэл грамм тонноор илүү байна. Хөх бэлчэрийн алтны шорон илэрэл нь дөрөвдөгчийн элс, шавар, хайрга бүхий сэвсгэр хурцанд хуримтлагдсан тунмал илэрэл юм. 1 метр куб шоронд илрэх алтны илэрц нь урдчилсан тооцооллоор 1.4-ос 1.2 метр байна. Мөн 2021 онд явуулсан геофизикийн судалгаагаар Хөх бэлчэрийн шорон ордын таамаг нөөц нь 160-аас 200 кг гэж тогтоогдсон. Мөн бүргэд толгой ордын 2 дахь том илэрэл нь Овоотнурууны алтны илэрэл юм. Овоотнурууны алтны илэрэл нь Дуутын алтны хөдрийн дүүрэгт хойд цэнхрийн баруун хойш суналттай хагарал, Ховдын бүрдлийн дундаж өндөр уулын элэгдэл, идэгдлийн гадаргууд гидротермал, метасомматаз гарал үүсэлтэй боржинттой холбоотой хагарал, хувирлын бүсдэх претишигтгэ, лимонит, малахитийн түгэцтэй хялгасан судлуудад агуулагдана. Судлын бүсийн урд үргэлжлэлд геохимийн шинжилгээгээр Овоотын аманд алт 105-аас 1.5 грамм тонн агуулга заасан байдаг. Бүргэд толгойн ордын хэсэгт орших Хархад уул Шагдар булгаас баруун тийш 500 метр зайд байрлана. Алт нь наран хайрхны алтны хүдрийн зангилаа, баруун хойш суналтай хагарлын бүсэд дунд зэргийн өндөрлөгт уулсын баг хэрчигдэлтэй налуу хажуутай гадаргад гидротермал гарал үүсэлтэй боржинттой холбоотой претин шигтгэ, малахитийн түрхэц бүхий хялгасан судлуудад агуулагдана. Алтны агуулга нь 101-ээс 1.1 грамм тонн гэж тогтоогдсон. Шагдар бүлэг орчинд алтны сарнилын хүрээ тогтоогдсон. Цаашид бүлэг илэрлийн хэмжээнд судлах хэрэгтэй гэж геологчид зөвлөж байна.